даашинз. За, дараа нь би гараад үгээ хэлнэ. Би юу гэх вүлээ? Баярлалаа. Баярлалаа. Дараа нь би гараад анхаараарай, анхаараарай. Сав суудаг тогоо шанагны хадан хаан ер бусын чадварлаг хэн блэ? Манюня. Хап хап хап. За, зөө. Хариулын тав. Бэлэн боллоо. Амтарай. Тэггүйхэн тайз нураахаа болилдоо. Хоёр дахь удаага. Хэдий болтол ингэх юм бэ? Тоглолт маргааш болох гээд байхад чи байнга саад хийгээд бүгд л дор бүрнээ хичээж байна. Гэтэл чи ганцаараа энэ бүхнийг сүйтгэхэд өөж байж тээ. Яасан ч үгүй. Харал да. Хоорондоо төгс зогтож байгаа үсттэй. Үгүй, үгүй. Дээд зэргийн загвараас бараа хол байлга. Харин одоо манай авиаслаг байлдагч аимшиггүй Федуня. Өгтөн авцгаая. Браво! Браво! Гэхдээ тоглолтын үеэр даашинзыг би биш чи л өмсөн штэ. Энэ надад ямар хэрэгтэй байгааг чи төсөөлөхгүй байна. Хар та. Би яг ингэж. Тэр урагшаа. Би дайрна. Харин дараа нь тэр. Аль. Гайхалтай. Яг амьд юм шиг. Ваня бид хоёр өчигдөр өдөржингөө ноцолдсон. Тэгээд яах вэ? Маникана зээлдүүлэх үү? Удахгүй. За яах вэ? Харин одоо манай авиаслаг байлдагч аимшиггүй Федуня. Өгтөн авцгаая. Хөөе, миний даашинз. Баярлалаа. Даашинз авъя. Даашинз. Дараараа дараа. Федуня болгоомжтой. Наадах чинь загварын даашинз шүү. Ердөөл гинүү. Би илүү сайн чадна. Аль хотоод өг. Яа! Хөр хөр гэдэг юм да. Болгоомжтой. Даашинз шатарч байна. Миний үзүүлбэр, загварын үзүүлбэр, тэггүйхэ. Федуня чи та хоёр Фроси. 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 Тэггүйхэн. Фроси. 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 Фросия. Фросушка. Ой. Ча-ча-ча. Фросия, яагаад байгаа юм бэ? Яасныг харахгүй байна уу? Энийгээд бүжгэлж байна. Хүх. Заашгүй дээ. Санаа зовж байлаа. Сайн байгааг чи харсандаа баяртай байна. Зогс. Сайн биш. Миний үзүүлбэр бүтэлгүйтсэн. Загварын үзүүлбэр гүнжийн гайхалтай даашинз. Гүнжийн даашинз ч дүүрч. Чи дахиад хэдэн зүг оёчих юм штэ. Гэхдээ тоглолт маргааш. Оёхгүй гэсэн үг үү? Яагаад ч оёхгүй гэж үү? Жижигхнээс ч жижигхэн боломж байхгүй юу? Тэгвэл наана суугаад уйл да. Би саад болоод яах вэ? Ой. Чиний зөв. Энд суугаад яах вэ? Зүйтэй. Хөдлөх хэрэгтэй. Явъя. Явъя. Болгоомжтой. Миний нэг хэсэг шүү. Тийм даашинзанд онцгой давуу хэрэгтэй. Биш. Биш. Энд ч биш. Бүгд биш. Энэ харин мөн байна. Яг мөн. Ямар харахгүй бэ? Би сохорчлоо. Хараа ордоо. Сохор. Хараатай. Сохор. Аа, хараатай. Юу хийснийг харал та. Чи өөрөө хар. Гайхалтай давуу. Яг чамд хэрэгтэй давуу. Бодож байна уу? Бодод яах юм бэ? Би хизээж бододгүй. Хийх хэрэгтэй. Аач зүс. Аач зүс. Аач зүс. Гүнжин шин даашинз. Талархах хэрэггүй. Таавал сүйтгэж эхлэв. Долоо хэмжиж ердөө ганцхан удаа тайрах ёстой Мэддэггүй юм гэж юу? Тарих хэмжих хэмжих таарах. Би энд дүрээд байдаг юм аа. Одоохон засчих. Үгүй шүү. Би өөрөө эсгэн. Харин чи? Билээ. Гэхдээ ингэж харах хэрэггүй. Эмээ ажил даалгахаас өмнө яг ингэж хардаг байсан. Тэгээд би яах ёстой гинэ? Яах ч гоо. Тэрийг чинь сайн чаднаа. Мэргэжилтэн л гэсэн үг. Миний манекан бол. Тэгшхэн загс эргэлдэх шүү. Чихэр хөрөлцөн гэж найдаа. Фрося, би өмнө нь Даашинз тийм хурдан шатахыг хэзээ ч харж байсангүй. Тийм дээ. Яриагаа өөрөөр эхлүүлэх хэрэгтэй. Хонгорхон Фрося минь, би биш тэггүүхэн л буруутай. Мөн хэлвэ. Бусдад бурууга тохиодол. Фрося, намайг уучлаач дээ. Даашинз өөрөө л намайг хэзээ ч уучлахгүй юм байна. Би уудад байна. Одоохон боллоо. Одоохон боллоо чинь цаг үргэлжлэлээ. Ундарсан гэрч хүчээ барьж дийлэхгүй боллоо. Би ч гэсэн агуу эдэлж юм билүү? Чи юу гинэ? Юу ч гээгүй. Анхаарах хэрэггүй. Чи надгүй яах вэ юм бэ? Чамд би байгаа нь сайн хэрэг. Фрося! Фрося! Гэртээ байгааг чи мэдэж байна. Хаалгаа нэ. Яв. Фрося! Хөөх, энэ юу вэ? Цэнхэр байна. Миний шинэ даашинз. Ингэхэд чамд хачин санагдахгүй байна уу? Та хоёрын шатааснаас илүү хачин биш байх. Яна. Яса, би тийм сайхан байна уу? Ер бүсийн үзэгсэнтэй гэж хэлдэг л дээ. Үнэхээр аимшигтай. Жинхэнэ сүрэл. Миний бодлоор тийм ч муу биш. Одоо яавал дээр вэ? Өөр хөшиг байхгүй штэ. Мөн хэлвэ. Тэр юу юм? Зогс битгий. Вала. Гүнж шото даашин цөмсдгүй юм. Гүнж торто хилэн даашин зөл өмсдөг. Хой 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 хой. Би сайн дураараа үлгүүр болоогүй шүү. Хин гинэ? Юу гэлээ? Аа, манекен. Байц, би чам тусуулсан уу? Одоо энэний туслах. Аривар. Auf Wiedersehen. Бабам! Энэ юу юм? Шин даашинз хийх даав. Чи надаар тухурхаж байгаа улалтай тийм үү? Аа? Хүлээгээрэй. Надад нэг санаа төрлөө. Анхаараарай, анхаараарай. Харин одоо манай гол үзүүлбэр Фросягийн загварын үзүүлбэр. Өгтөн авцгаая. Тийм ээ, тийм тийм тийм. Гайхалтай. Энэ үнэхээр гайхалтай. Дахин төрсөн загвар. Энэ туйлын шүү. Үнэхээр гайхалтай. Загвар гэдэг чинь миний шилдэг дэлүү юм шиг байна. Би шүү. Би бүгдийг би бодож олсон. Намайг байгаагүй бол хэзээ ч ийм даашин зурлахгүй байсан. Тийм ээ, чи яг онож хэллээ. Фрося, бид чамд бэлэг бэлдсэн. Баярлалаа. Надад бэлэг хамгийн том билүү миний их шүү. Тэггүйхэн чи хаач гэнэ вэ? Эргээд ир. Хичээгээд даашин зойж өгөөд байхад ганц ч үг дурдахгүй шүү. Тэггүйхэн минь хаалгаа хурдан тайлаарай. Цэнхрээ, гараад ир. Гадаа самбар хараагүй юу? Ямар самбар? Луунууд орох 20-тай. Маргааш хөлөгчгөн. Өх. Сайхан үнэртэж байна. Ингээд та нар юу болов? Ямар баяр вэ? Чиний нэрэмжит баяр. Юр бусын дахин давтагдашгүй. Мөнхийн годгондог бүхнийг сүйтгэдэг. Гэхдээ үнэхээр гайхалтай. Загвар зохион бүтээгч. Бид чамгүй яах байсан болоо? Тэгвэл энийг надад юм уу? Бид нэг ч гэсэн дайлна гэж бодсон юмсан. Загварын ертөнцид юу гэдэг вүлээ? Bellissimo. Загвар зохион бүтээгч хүүхдүүддээ зориулав.